Улсын их хурлын дарга ирэх юм гişүү дээ. Монгол улсын их хурлын Монгол улсын их хурлын 2022 оны намран ээлж чуулганаар хилцэх асуудлын тухай улсын их хурлын тогтоолын төслийг Монгол улсын их хурлын тухай хуулийн 18 дугаар зүйлийн 18-ын 4 дахь хэсэг Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 10 дугаар зүйлийн 11 дахь хэсэг тус тус заасны дагуу төрийн байгуулалтын байнгын хорноос боловсруулж байнгын хорооны 2022 оны 7-р сарын 4-ний өдрийн хуралдаанаар хэлцлээ. Төрийн байгуулалтын байнгын хороо Монгол улсын их хурлын 2022 оны намрын ээлж чуулганаар хэлцэх асуудлын талаарх улсын их хурлын тогтоолын төслийг боловсруулахдаа нам эвслийн бүлэг, байнгын дэд төр хороо болон хууль санаачлагчийн сандлыг үндэслэн боловсруулах хуулийн зохицуулалттай тул байнгын хороотоос 69, улсын их хурлын гишүүдээс 8, засгийн газраас 118, Улсын их хурл дахь Монгол Ардын намын бүлгээс 58 тус тус ирсэн бөгөөд давхарцсан тоогоор нийт 252 хууль тогтоомжийн төслийн санал ирсэн болно. Монгол Улсын их хурлын 2022 оны намрын ээлж чуулганаар хэлцэх асуудлын тухай Улсын их хурлын тогтоолын төслийг боловсруулахдаа 1. Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөд хууль тогтоомжийг нийцүүлэх, түүнтэй холбогдуулан авах арга хэмжээний тухай Улсын их хурлын 2022 оны 2-р тогтоол туссан төслүүд 2. Монгол улсын хууль тогтоомжийг 2024 он хүртэл боловсронгуй болох үндсэн чиглэл батлах тухай улсын их хурлын 2021 оны 12-р тогтоол заасан 2022-2023 онд хэлцэх хуулийн төслүүд 3. Шин сэргэлтийн бодлого батлах тухай улсын их хурлын 2021 оны 106-р тогтоолоор батлсан нэн яралтай хэлцэх болон өргөн мэдүүлэх хуулийн төслүүд 4. Үндэсний ангамж аюулгүй байдлыг хангах талаар авах зарим арга хэмжээний тухай Улсын их хурлын 2022 оны 36-р тогтоол заасан 2022 онд хэлцэх хууль тогтоолын төслүүд болон хуулиар тусгайлан заасан хугацаатай 64 асуудлыг хэлцэхээр тусглаа. Мөн хилцүүлгийн шатнд байгаа болон хууль санаачлах эрх бүхий субъектүүд өргөн мэдүүлсэн хууль тогтоолын төслийг хилцэх асуудлын дараалд оруулах асуудлыг Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 10-р зүйлийн 17-р дахь хэсэг заасны дагуу шийдвэрлэхээр заасан. Монгол Улсын хурлын 2022 оны намрын ээлж чуулганаар хилцэх асуудлын тухай Улсын хурлын тогтоолын төслийг чуулганы нэгдсэн хурлаар хилцүүлж батлуулах нь зүйтэй гэсэн сандлыг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх буюу 60% дэмжсэн болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын их хурлын 2022 оны намрын ээлж чуулганы хэлцэх асуудлын тухай Улсын их хурлын тогтоолын төслийн талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгнэлтийг хилцэн тогтоолын төслийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхааралтай хүсэн баярлалаа.